За нахлахэр брэнд нэг зүйл алдаа хийж шүү. Ягаад гэвэл би зарчмын зөрүүтэй сандыг хамгийн түрүү авчихсан. Ягаад 90-ээр нь уншлахгүй байна? Энэ нөө протоколд энэ чинь 90-ээр нь бас явчих хэвээр. Тэрн дээр дараа нь анхаарчаарай. Хоёрдугаарт нь усын бүртгэлийн ерөнхий газар бол сум булганд үйл ажиллагаатай. Тийм ч учраас одоо өргөн хүрээтэй үйл ажиллагаа явуулдаг. Дээрээс нь энэ хийдэг ажлынх нь одоо хүрээ бол маш өргөн. Тийм учраас одоо энэ инквайр гишүүний гаргасан тэр 100-аас дээш гихгүүгээр зөвхөн одоо энэ засгийн газрын химэлтийн горим одоо химэлтийн горимд ажиллая. Ер нь бол энэ олон нийтийн хүлээдэг байгаа тэр дэд дарга нарыг болиулъя гэдэг юм дээр тэгээд дахиад инквайрийн сандар уфтар нэлээд олон агентлаг буцаад орчих гээд байгаа. Тэгэхдээ хамгийн их одоо өргөн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг ажлын ачаал ихтэй. Дээрээс нь одоо сум болгонд салбартаа энэ байгууллага бол одоо Мөнхбаатар гишүүн та зовлонгийн мэдэн шүү дээ, тийм ээ. Тийм учраас энэ байгууллагыг тусгаалн нэр зааж оруулах саналыг би хэлж байгаа. Бусдаар энэ ер нь бол их хурлын чуулган дээр бусд нь унах магадлал өндөр. Ягаад гэвэл засгийн бодлого тэгж явж байгаа учраас бусд нь унах магадлал өндөр. Тийм учраас би энэ улсын бүртгэлийн ерөнхий газрын онцлог үйл ажиллагаа, ажлын хүрээг одоо харгалзаж үзээд тусгаалн нэрийг оруулж энэ санал хураалгаж байгаа гэдгийг хэлье.